안 정신에세 아들 등에 말로 술리게 신태게세 달고는 어떻게 미냐 상에 이랬네 실득일생 감색 자랄리 흥아르다 신게세 Ишгэ чауа цэцэдэн ногоон газар ми Гэрэлт нарны цэдэн мигэн ноэн юнгор тингэр ми Эх хорон түрдөху минни өхөлгі Гэрэгэн сатан түмни астан дээдэхи Айсын сәдіхна сор хайдың соқсарса Атрын шәк шура күрі тәрі шурайса Хүдөө талмын малар дүүрін Хүвчин оймын ангар бүрін Хүрүстө дэлхиймын эрднээр арвын Хүний хэрэхцээ цүм бахтсан Яндаж болтгүй далайшыг, яасын байын нөтгүй. Ямарий хүг заяагаар бейднар, эдсінін болж түргүй. Их орын, нөтгаа иинхүү махтаж, ардолны сэтгэлд хонагшуулын үлдээсэн түрин хошоошыг нөлд. Яруу нәрэхч даш зэвгийн сэнгээ, хошоад сумийн үүгүлхүн. Тийм ээ. Үнхээр, монголорны үржил шимтхүрс, Үс үргамал, ан амтын тэгшырсан сайхан үтхийн негүүл, селинг амгийн хүшаад сум зүй ясоор орох билээ. Мянгадзүргаанзүн гучий сонос ихүрэний сүүртай үйдэж, бөөр селгэн үүхтэй усан сээртай байрлэж байсанын, тэнд сүүршин амдарх байгалийн тогтоц нүхцөл бүрлэцэнын лавтай. Түүхэн бичигд, мянгадолонзүн Усан сээрт засуу гэж тэмдүйсэн байг. Хушаад сумийн усан сээрийн нүтэгт нээслэл хотын захаргаанас их хүрээг 1620-1622 он хүртэл засаж байсан түүхийн дурсхалт хүшөөг босхож батлахаж байжээ. Ардын хувьсгал ясны 10 жилийн дараа буюу 1931 онд Бөгөт хан Улаймгийг татан буулгаж, эрх ноён Хонгор сумийг хашаад сум хэмээн нэрлэж анхны даргаар нь Энхийн данзанг томж, бичээчээр нямхүүгін шархүү ажилсан түүхтэй. Хушаадсан байгуулагдаад эрчимтэй үүл ажилгаагай уулж, газар тарайлан эрхлэх, мал ажихүй хүүгжүүлэх, сургүүл байгуулах, шин сойл нэвтрүүлх ажилыг бөгін хүүгцаанд гүүцдгэж амжил болсы. Хушаадсамын цэцэглэн хүүгчсан түүх тэр үйін дараг лувсан дорж, жамин, цэрэн дорж, ядам жау, Галсан болдан нарийн олун хүний хэчээл зүтгэлдэй холбоотой. Хушаатыйхан горхийн үс, сээр, мянгатын голыйг ашигалаж шуудуу, сувыг татаж, ихимжээний тарай хүрах боломжийг хангасан. Мянгасанцүн дүчиод оноос ихлэн доон үлдүрийн эрлий заду, газаакийн цагаан толгоот маханийчийг лин үхэр, нарий ноост мирнусан хон үржүүлсан гээд тоочих юм ихтэй. Хушаатыйхан мэр, үхэр хүлэлсан модон анжисаар, Анх газраан хагалж, тарай ногоогон тарж, бүх багүүдад төвлөрсөн сүү тос нэтасаг, завад байгүүлж, сүцхийн тос үлдүүрлэж. 1920 онд баг сургуул байгүүлж, анхны төгсөлтөөр 15 хүн төгсөж, уран сайхны бүлдгэн байгүүлж ардолонд, комиссар цэнд, ламбугаан үлэмэс зэрг ши тоглох зэргээр, соил урлаг хөдлөмөрийн бүтээн байгүүлэлт Тэр үйээс хушаад сумонд хэсэн ажилтай хэл хүхтэй алдартан гүүд дурж. Партизан ядамжав, дава, цолмон. 1920 сонэй чүлөөлэхтайнд баатарлаг гавия байгуулсан соднум, ням, хунцагдэл. Яруу нәрэхч түрин хошоо шагналтадай сэнгээ, зохуолч түрин шагналтадай нэгмар, зохуолч зэ батулаг. Цахилгааны анхны инжинээр я намсар, доктор лувсандорж, устүрч дамба. Доктор Балдандоржи зэрэг олун алтар гавиятныг дурсаж болно. Өнөөдөр хушаад сумийн ахмад үүг тэдний үрсад уулзаж, хууч хөөрүх
сайхан завшаан тохиолоо. За манай хушаа цум одоо анх байгуулагдаад 34 оноос засаг даргаар юу даргаар нь бол манай авах барьсан ядамж юу ажиллаж байсан. А манай авах зөвхөн одоо сумын дарга хийгээгүй тэр цагаан толгой юу дархан хушаат бүх сумны одоо намын дарга одоо хийж байсан байна. А манай хушаат сум бол дээр үдэ 7 багтай байсан юм. Жишээлх юм бол одоо амар үйлслийн хийдсэн манай 4 дүүр өгч шүү дээ. Одоо тэр баруун бүрэнд л орчод байна. Цагаан толгой 5 дугаар ороог манайх 6 дугаар ороог дархан 7 дугаар ороог гэж дуусч байсан юм. Тэгээ одоо дархан маань томроод нэг баг хасагдсан. Амар үйлслийн хийдийн лам нар баригдахтай бас нэг баг хасагдаад 6 баг л болцсон юм. Ийм төвхтэй. За та баян хушаат гэдэг газрын уугуул иргэн гэвэл 96 настай виил үлдсэн юм болоо да. Тэгэл хэдэн бала улсын хөрөнгө шүү дээ. Тэрий чинь бас учиртайхан тоо ёсоор нь байлах оногдсон төлөвлөгөөг давуулан биелүүлэх тал дээр танахтай насаа тэрэнд л зориулж явлаа да. Сүү тосны зоод гэдээ одоо бидний баг үед хөдөө орон нутагт байсан үйлдвэрлэлүүд аж ахуй нэгжүүд бол ажиллаж байсаа. Зүгээр ер нь тэр үеийг одоо бодоод байхад ер нь сумын маань тэр ажил амьдрал бол их цэгцтэй, их зохион байгуулалттай сайн явж исэн гэж ингэж бодогдгоо. Би 1942-нд багшийн сургууль төгсөөд Өмнө Говь аймагт багшаар очижсэн байхгүй. 42-нд ч тэгэл тэнд бол тийм ногоо цагаа гэдэг нь одоо хаолнд хэрглэж мэдхгүй, хал уусан дарна гэдэг нь мэддэггүй байсан байх. А тэгэхэд хушаатын баг сургуульч одоо 35 онд сурагчтай хал уусанд оруулдаг ноотой хол өгдөг тийм сургууль байсан. За сургууль юу үлдээсэн бүхтэн монгол хэл бичиг. Тоо. За тооны хурдыг л ихчээжлэн дээ. Ер нь өдрийн тулж одоо тооны хурдлыг уншаад байна. За миний аа усан чимэд болвол Хошаат сумын одоо анхны сургуулийг байгуулахад одоо гар бие оролцож тус сургуулийг байгуулцаад одоо малчин Хошаат сумын малчин ардын хүүхдийг одоо эрдэм ном сургах энэ үйлсэд бол маш их том одоо үйлсийг бүл бүтээсэн. Энэ багцлах ажлыг ер нь 42 дахь жилдээ хийж байгаа. Ингээд та бүгд бол сумынхаа ойг тохиолд болон хэлгэн халуун нутгаараа баян баян орж гарч төвнийхөө бүтээн байгуулалтад өчигөн төлөө болох бүгдээрээ хоёр нэмрээ өргөцгөөё гэсэн юм яваа ядлж сайн сайхны хүсэж байна. За Сэлэнгэ аймгийн Хушаат сумын одоо өндөр настан буурдууд дараагийн үе нэг хэсэг үнийг одоо энд цуглуулж уулзуулж байгаа төд их баяртай байна. Ер нь ардын засаг гэж ярих юм бол одоо энэ сүүлийн үеийн ховсглолын жилдүүдэд Монгол орны хөгжилд Хушаат Сэлэнгэ нутгийн хөгжилд хүч гаргаж зүтгэж нэр төрөө үлдээсэн бүх улс одоо энд энэ төлөөлөгч цуглалаа. Энэ их сайхан байна. Эмч талын сангийн аж ахуй байгуулагдаж одоо олон гадраас олон мэрэгжилтэн олон ажилтан аливаа хагчид одоо ирж ууган дасгийн төвдөр одоо тогчиж суурсан юм. Энд бол одоо 1987 онд байгуулагдаж байна. Одоо 88 онд жинхэнэ төвлөрч одоо энд сумын сум болж хөгжсөн юм а. Клубт ч одоо нөгөө соёл олон төмний ажил тэр үед ч нөгөө лекц юу хийдэг байсан шүү дээ. Нэг зах зээлд гараг байхад лекц сони уншлаг тэгээд концерт байгуулгууд юугаа одоо уралдаан мөрлдөн зарлаад баригадууд өнө хавар намрын цагт чинь уралдаан зохион байгуулж хурал цуглаан хийдэг. Thank you.
Улсын хурлын 1956 оны 7-р сарын 27-ны өдрийн 102-р зарилгаар Хушаат сум татан бүгджээ. Түүнээс хойш Атар эзэмших 2 дахь аянгаар Сэлэнг аймгийн Санц сумын Инх тал сангийн аж ахуйг 1986 онд шинээр байгуулж, Ард их хурлын тэргүүлэгчдийн 1987 оны 121-р зарилгаар Инх тал тасгийг түшиглэн Хушаат сумыг дахин 31 жилийн дараа байгуулсан. Газар тариалангийн үйлдвэрлэлийн хөгжүүлэх аж ахуйг бий болгохд сүүлийн сангийн аж ахуй нэг бол Инх тал сангийн аж ахуй. Инх тал сангийн аж ахуйг байгуулахаар Санц сумын дарга албан даргын өрөөнд 1987 оны 3 сарын 27-нд цуглаж сангийн аж ахуй байгуулах газар эдлэврийн талаар ярилцаж анхныхаа газрыг тогтоож авсан. Манай Инх тал өгөөд Хушаат сум бол 125,000 га эргэлтийн талбайтай. За мөн 25,000 га үрдэрэний талбайтай 6 сангийн аж ахуй салбартай ийм газар тариалангийн үйлдвэрлэлийг анх байгуулахаар төлөвлөгдөж ирж ирсэн. Энэ сангийн аж ахуйн үйлдвэрлэлийг явуулахаар 3 дугаар сард сангийн аж ахуйн даргаар Төвөрөний төмөлдөр халтрын намсрааж яв. Анхан томилогдож газар тариалангийн үйлдвэрлэлийг 23,000 га талбайд үр тарианы үйлдвэрлэлийг явуулсан. Тэрнээс хойш газар тариалангийн үйлдвэрлэлийг явуулахаас гадна хатан тэжээл үлдэх мал аж ахуй хөгжүүлэх энэ үйлдвэр ухсааг сайжруулахад мөн одоо томилтоор ажиллаж ирсэн. Энэ сангийн аж ахуй байгуулах үйл ажиллагаанд тэргүүний ажиллагаатай бөгөөд тэргүүний малчид, тариаланчид нэлээд одоо оролцож гэд одоо энэ сумыг анхан байгуулагдаж 10 дугаар сард Хушаат сум гэдэг анхны сумыг байгуулж ажилласан түүхтэй юм а. Энээс хойш одоо хүртэл манай Хушаат сумын хүн ам бол 2700 хүн амтай. Зөв газар тариалангийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх, газрын одоо эдлбэр газрыг бүрэн ашиглах, төмөс хүнсний ногоо тариалах, хүнсний аж ахуйг 3 аж ахуй нэгжтэйэр бас ажиллаж байна. Мон газар тариалангийн үйлдвэрлэлд 31 аж ахуй нэгж бол одоо газар тариалангийн үйлдвэрлэлийг явуулж байгаа тэргүүний тариаланчид, малчид, ажилчид одоо хөрөн цуглуулж ингэж хүн ам бол өдр тутам өсөн нэмэгдэж байгаа ийм томоохон аж ахуй нэгж боллоо. Хушаат сум Инх тал сангийн аж ахуйн анхны даргаар халтрын намсрааж ав томилогдсон 10 жил тасралтгүй ажилласан. 1990 оны цагаан морин жилийн ардчилсан хувьсгал ялж нутгийн өөрө удирдах ёсны байгууллагын ажиллах иргэцэн үндсийг тодорхойлсноор бүх шатны хурлын байгууллагыг сонгох сонгуулиар иргэдийн төлөөлөгчдийг төлөөлүүлж ардчлалын замаар ажиллаж ирсэн. Туулж өнгөрсөн жилүүдэд Хушаат сумын ажил хөдөлмөрийн амжилт жилээс жилд өдрөн сайжирч өнөөдөр сум байгуулагдсны 25 жилийн ойтой золгож байна. За эхэн мөндөд Хушаатчуудаа төрөлх сум байгуулагдсныхаа 25 жилийн барим мэндийг дэвшүүлье. Өнгөрсөн 2011 оны ажлын үзүүртээр нийт хушаатчууд маань ажил үйлсээрээ бас шалгарч аймагтаа тусгай байрны шалгарч оролцлоо. Хушаатчууд үед бүгдийн 25 жил хүсэн хүлээж байсан орхон гол дээр бүр барих ажил маань хийгдээд дэд өрнөд явж байна. Нийт 3 тэрбум 750 сая төгрөний өртөгтэй 9 тулгууртаа 225 м урттай гүүрний ажил өнөөдөр 5 тулгуурын ажил бас цутгалтын ажил хийж явж байгаа. Эх хондоо бид хүн орхон гол дээр гүүрээрээ гарах хушаачуд бүгдийн бүхий зүтээж байгаа бүтээгдэхүүн маань шууд зах зээл рүү нийлэгдэх дүт хайр зам бас бүрдэж байгаа нь бол хөгжлийн гүүр юм а гэж би хувьдаа дүгнж байна. Хушаат сум орчин үеийн оновчтой арга барил, зах зээлийн эдийн засгийн дэвшилттэй менежментийг нэвтрүүлж, олон улсын шинэ техник технологи суралцаж, гадаад оронтой хамтын ажиллагааг өргөжүүлж амжилттай хөгжиж байна. Хушаат сумын зах зээлд ойрхон дэд бүтэд сайн хөгжсөн нь эдийн засгийн талаар бэхжиж 40 гаруй аж ахуй нэгж байгуулдаг үйл ажиллагаагаа явуулж 13 тэрбум төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Одоохондоо орхон голыг бирвазар гаталж байгаа ч мөдхөн гүүр тавигдах болж байгаа нь хөгжлийг хурдасгах, зах зээлийг хөгжүүлэх өргөн боломж нээгдэх сайхан ирээдүй ойртож байна. Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн дагуу иргэдийн төлөөлөгчдийн хурлаар сонгогдож өөрийн төсвөө захиран зарцуулах эрхтэйгээр
сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын үйл ажиллагааг идэвхжүүлж, сумын санхүү эдийн засгийн чадахыг нэмэгдүүлэх, хувийн хөвшлийг дэмжиж хөгжүүлэхэд үйл ажиллагааг чиглүүлэн ажиллаж байна. Сум орон нутгийн төр захиргаа, ард олны амьдрах нөхцөлийг сайжруулах, тэдний сурах боловсрох боломжийг дээшлүүлэх, малын үйлдвэр угсааг сайжруулах, тарайлангийн техник технологийн орчин үеийн дэвшлийг нэвтрүүлэх талаар гол зорилгоо болгон ажиллаж байна. Манай тасагч нь цагаан толгойн санг аж ахуйн үр тарайны тасаг байсан. Тэгээд сүүлд сум болж тасраад одоо тус туургандаа гараад Монгол улсын хамгийн утхан сум л да манай сум шин. Тэгээд энэ нийтдээ 20,000 эргэлтийн талбайтай газар тариалан. Яг тарьдаг нь бол 17,800 тарьдаг. Одоо дан компаниуд ажиллаж байна. Том жижиг нийлсэн. 40-30 гаруй компани нийтдээ ажиллаж байгаа. Хошаат суманд цагдаагийн алба, нийгмийн даатгал, татварын алба, сургууль цэцэрлэг, төрийн болон үйлчилгээний олон байгууллага үйл ажиллагаагаа явуулж байна. 1935 онд Хошаат сумын 20 гарвардаас сургууль байгуулах талаар газар тариалангийн яманд хүсэлт тавьснаар анхны сургууль 50 хүүхэдтэй байгуулагдсан түүхтэй. Нэгэсэнд 87 онд Хошаат сум дахин байгуулагдахад 90 орчим сурагчдтай 6 бүлэгтэй 15 хүүхдийн дотор байртай 8 жилийн сургууль болсон юм. Харин одоо 270 сурагчдтай мэрэгжлийн багшаар бүрэн хангагдсан 50 хүүхдийн дотор байртай биеийн тамирын заалтай сургалтын орчин сайжруулах зорилгоор анги кабинетыг тохижуулан UPM, JICA төсөлд хамрагдсан сургалтын чанар, материаллык бааз сайжирчээ. Харин 5 жилийн түүхтэй яргуу цэцэрлэг 75 хүүхэд хүмүүжүүлэх хүчин чадалтай боловч 90 орчим хүүхэд хүмүүжиж 12 багш ажиллагсадтай одоогоор ажиллаж сургуулийн өмнөх боловсролыг олгож сумын авраг байгууллага, улаан загалмайн хүмүүнлэг байгууллага, нэгүүлсэнгүй үйлстэн байгуулгаар удаа дараа шалгарч ажил бүтээлээр тэргүүлж сум орон нутгаа хөгжүүлэх үйлст хамт олноор итгэх зүтгэлтэй ажиллаж сургуулийн өмнөх насны хүүхдэд анхны боловсрол эзэмшүүлж байгаа бүтээлч хамт олон. Бага насны хүүхдийг хөгжүүлж, хүмүүжүүлэх зорилгоор сургалтаас гадуур дуу хөгжим, бүжиг, уран уншлаг, зураг зэрэг олон төрлийн үйл ажиллагааг тогтмол хичээллүүлж, эцэг эхээс байнга талархал хүлээж, урам зоригт хэтийн өндөр зорилготой ажиллаж байгаа нь бахарх үүшлээ. Эрүүлийн хүсвэл эмнэлгийн хүс гихчээр сумын хамгийн чухал салбар бол эмнэлэг. Суманд улсын төсвийн 9 ортой нэг эмнэлэг, нэг эмийн сан үйл ажиллагаагаа явуулж байна. Хүний эрүүл мэндийг сахин хамгаалах, бие чирэгжүүлэх, аливаа халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх бүхий л үйл ажиллагааг явуулж, аливаа өвчлөлтийг багасгах гол зорилт тавин эмнэлгийн хамт олон маань ажиллаж байна. Хүний эрүүл мэндийг сахин хамгаалах, бие чирэгжүүлэх, аливаа халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх бүхий л үйл ажиллагааг явуулж, аливаа өвчлөлтийг багасгахыг гол зорилтоо болгон эмнэлгийн хамт олон маань ажиллаж байна. Эмнэлгийн таатай нөхцөлийг хангах, орчин үеийн дэвшилтэт технологиг нэвтрүүлэх нь эмнэлгийн байгууллагын анхаарлын төвд байсаар байна. Соёлын төв 2002 онд засгийн газрын тогтоолоор орон нутгийн засаг захиргааны мэдээлэл шилжин 150 хүний суудалтай хурал, үжгийн зал, номын сан зэрэг 7 өрөө тахимтай ашиглалтанд орсон. Одоо жилдээ соёл хүмүүжлийн 12-20 төрлийн 50-81 жижиг ажлыг зохион байгуулж
1654 номын эргэлт хийж 7-оос 10,000 гаруй хүнд үйлчлэл өгчээ. Дуу хөгжим, хүчгийн дугуйланг ганцаарчилсан болон үлгэр хичээллүүлж, зуны улиралд малчтад урлаг бүрэн сайхан, нүүдлийн номын сангийн үйл ажиллагааг тасралтгүй хүргэж, олон түмний талархлыг хүлээн авч байна. Соёлын төвийн дэргэд дуу бүжгийн хамтлаг 2, чуулга, ардын авьяастан 20 төрөн гарсан. Монгол улсын засгийн газраас соёлын салбарт хэрэгжиж байгаа үндэсний хөтөлбөрийг сум орон нутагт амжилттай хэрэгжүүлж байна. Манай Хошаат нутагт Монгол улсын их хүрээ нүүдлийн явж явах үедээ Усан сарын голд маань бас 2 жил бас төвлөрч байрч гисэн бол манай Хошаат нутгийн маань байгаль дэлхийн өнг үзэмж хүн амьдрах нөхцөл болцоо бүрдсэн сайхан нутаг гэдгээр нэгээр нотлогддог. Энэ чухалаа нийслэлийн 360 жилийн ойг тохиолдуулан манай Хошаат сумын усан сарын голд нийслэлийн дурсгалын баган бичээс хөшөө болох тавьсан байгаа. Мөн нутгийн уугуул иргэдийн маань хийж үтээсэн тойлбын соён бимиг сайхан одоо соён мөн сувраа бас бүтээж бий болгосон байгаа. Дээр нь манай Хошаат нутгийн маань газар тариалангийн үйлдвэрлэрээ бас эхний аймагтай эхний тавд ордог. Өвтрийн талбай ихтэй, төмс усны ногоо ихээр тариалдаг. Сум орон нутгийн маань ард иргэд маань өрхийн үйлдвэр газар тариалангийн үйлдвэрийг бас түлхүү хөгжүүлж, төмс усны ногоогоороо бас Монгол улсынхаа иргэдийг Улаанбаатар хот, Дархан хотын иргэдийг бас хангах бас өөрөө бас хариуцлагатайгаар биелүүлж явж байгаа. Сүүлийн жилүүд жилээс жилд тариалангийн талбаас авах ургацын хэмжээ нэмэгдэж, аймгийн болон улсын дундаж төвчнөөс дээгүүр хэмжээний ургац бас авч байна. Ингээд түүхэд 25 жилийнхаа хугацаа тэмдэглэж байгаа нийт хошаачудаа эрүүл их сайн сайхан бүхний хүсээрөөж амартай ариун их ургацтай, ариун их орлоготой, ариун их ургац авсан өрх болгоны амьдрал дээшилсэн сайхан байхын эрүүлийг үзэгтэй эрүүлийг өргөн дэвшүүлье. Сумын засаг даргын тамгын газрын хамт олон сум орныг хөгжүүлэх, хүн ардын амжиргааг дээшлүүлэх, сумын хитийн зорилтыг төлөвлөх, эдийн засгийг бэхжүүлэх гэх олон ажлыг өдөр тутам удирдан зохион байгуулан явуулдаг юм. Суманд олон төслийг хэрэгжүүлж, мал эндгэсжүүлсэн даатгал төсөл, жижиг дунд үйлдвэрийг дэмжих даатгал, тогтвортой амжиргаа даатгал, хөдөлмөр эрхлэлтийг дэмжигсэн Монгол төмс, JICA төслүүдийг гүйцэтгэж, Монгол төмс хөтөлбөрийг хэрэгжүүлснээр сумын брэнд бүтээгдэхүүн болгож, 7 сортын төмсний үрээр улсын өрийн шинчлэлийг хийж байна. Сэлэнг аймгийн Хошаат сумын гаргуун ажилсаг ямагт шинийг эрэлхийлэгч хамт олон хүний хэрэгцээ цөм багтсан сайхан нутгаа хөгжүүлэх их үйлсэд санаа зориг шулуудан урагшилж явна. Өнөөдөр ололт амжилтын 25 жилийн ойн баяраа тэмдэглэж, эрийн гурван наадман хийж, эртний түүхэн дурсаж, ирээдүйн сайхныг бүтээхийн төлөө зориг төгөлдөр байгааг харахад үнэхээр бахархалтай. Одоо бол орчин үед нэмэгдээ залуучууд гэхдээ их сайхан болж байна, их гоё болгож байна. Сум байгууллагад анх бага сургууль байсан, бага сургууль байжгаад дунд сургууль болсон. Сум байгууллагад хүн эмнэлгийн салбар байсан, ингээ хүн эмнэлгийн тасаг болсон. 8 жилийн дунд сургуультай хүн эмнэлгийн тасагтай. Тэгээд одоо засварын газар яашил цэцэрлэг бүхэл юм бол одоо анх шинээр тогтсож шинэ сум болол байгуулагдсан юм аа. Хошаат сумынхны магнайт нээж зүрх тоглуулсан баяр ийхүү сайхан өндөрлөлөө. Түүхэн хөгжлийн манлай нутаг билээ. Түмэн олны сэтгэл татах нутаг билээ. Төрж өссөний заяа түшсэн нутаг билээ. Түүхэн хөгжлийн хөрд иргэх нутаг билээ.
Mongol digi men,